За бүгдний сайн бацхан уу? Бүгднээ солонгос ус их сургууль 9 сурч сонголтой оюутан залуус. Ер нь бол нэг хэсэг үеийнхэн мэн байгаа учраас та бүхэндээ зориулаад энэ подкастыг бэлтгэн хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр бид нар юун талаар ярилцах вэ гэхээр солонгос их сургуульд эсгэд бичгүүндийн талаас бид нар юуг анхаарах хэрэгтэй юм бэ? Бидний хувьд юун дээр их алддгийг юм бэ? Тэгээ баримт бичгийн хувьд юуг илүү анхаарал зүгээр вэ? Гадаа танилцах талаас таны бичгүүндийг юу гэж үздгийг. Тэгээ ер нь зайлшгүй байх хэрэгтэй бичгүүндүүдийн талаар бас нэг ойлголт өгөхөөр энэ хүү подкастыг эхлүүлж байгаа маа. За тэгэхээр надтай хамтдаа ярилцах гэж байгаа хүмүүс маань хэн бэ гэхээр нарийн гарт соёлын хэвшлийн хүрээлэнгийн гадаа танилцааны албаны мэрэгчлэн Цэнгүү юм байгаа маа. За бүгдрийн хамтдаа үзэгчдэг мэдлээ тийм ээ. Сайн байна уу бүгдний өнөөдөр мэндийг хүргэе. За энэ хүү подкастаар дамжуулаад өнөөдөр бүгдээрээ бүгд нарийн солонгос улсын хэлний бэлтгэл, за бакалавр, цаашлаад магистр суралцах гэж байгаа суралцагч нартай зориулаад мэдээлэл бяцхан зөвлөмжийг хүргэж байна. Манай байгууллагын зүгээс бол өдийн үйлдэл нэг нэлээд олон оюутнуудыг бүгд нарийн солонгос улс руу бас хэлний бэлтгэлээр бакалавр, магистр, докторт ерөнхийдөө зуурчлаад явуулж ирсэн. Тэгээ энэ дундаас ингээ харахад маш олон үйл ойлголцлууд нэг талаар харах юм бол тэгээ нөгөө талаар харах юм бол нөгөө тал нь өөр мэдээлгүй байгаас болоод олон асуудлууд үүсэж ирсэн л та. За Цэнгүүний хүмүүсийн хувьд ер нь харж байхад ямар асуудлууд илүү гарч байгаа юм? За ерөнхийдөө хүүхдүүдийн алдаад байгаа зүйл нэгдүгээр нь одоо нөгөө наснаасаа хамааруулаад. За хоёрдугаар нь болохоор сургуулийн голч дүнгээс их хамааруулаад. За гуравдугаар нь гэх юм бол хэлний мэдлэггүйгээр одоо жишээлх юм бол эндээ хэлээ сурахгүйгээр солонгост очиод сурна гэсэн зорилготойгоор явж байгаа хүүхдүүдийн хувьд нэлийн том алдаа болж харагдчихсэн. Тэгээ бид нар нөгөө нэг саяхан зөвхөн судалгаа хийж лээ л да. Тэгээд манай солонгост суралцаж байгаа оюутнуудын дунд санхүүгийн судалгаа хийсэн. Тэгээд үзэхнээ бол нэг 10 оюутны дотмын 9 нь өөрөө солонгост очиод ажил хийгээд өөрийнхөө сургалтын төлбөрөө олоод хэрэглээний зардлаа олдгоо. Харин 10 хүн дотмын 1 нь гэр бүлийнхэн болон одоо нэг хамаатан солонготын зардлын даадгаа гэсэн ийм нэг судалгаа гарч ирсэн л та. Тэгээ ингээд харах юм бол хүмүүс юу гэж ярьж байна гэхээр за би ингээд солонгос руу ямар байна аа сурмаар байна аа гэд хүрээд ирдэг. Тэгээд таны санхүү ямар байна гэд асуумбот би одоо ингээд үр зээл тавиад солонгос руу очиж явчихна. Очиад ажил хийгээд өрөө дарчин. А зарим нэг хэсэг нь хэлний огт мэдлэггүй байдаг. За та ингэ тэгээ та одоо хэлний мэдлэггүй яаж явах юм бэ гэдээ асуугаад юу гэж ярьдаг вэ гэхээр оо би юу яана? Очиж сурчин. Ерөөсөө очиод ерөөсөө орчинд нь орвол маш хурдан сурна гэсэн нэг ийм өрөөсгөл ойлголттой их явдаг л та. Тэгээ энэнийс хамаарад яг хэв зүгээр буруу зүйл биш л дээ. Нэг тодорхой хэсэг нь бол очиж сурдаг, мэдээж ирэх сайжирдаг. Гэтэ нэг асуудал байдаг. Маш их зардал гардаг. Тэр энэ мэд асуудлуудыг бүгд нэг хамтаа ярилцах гэдэг шүү дээ, тийм ээ. Тэгээ ер нь бол иймэрхүү оюунуудыг ханзаар гаргадаг. За энэ дээрээс улбалаад яд өгөхээр хүүхдүүд маань нөгөө сураад эхэлснийхаа дараагаар одоо сурлагын төвшин муудах. За тэгээ ажил хийснийхаа улмаас шалтгаалаад нэг хичээлдээ хоцрогдолтой байх, хоцрогдолтой байсныхаа үр дүн дээрээс яд өгөхээр хичээлээ таслах. За тэгээ эцсийн үр дүнд яд өгөхээр нөгөө сургуульд чинь өөрсдийн гэсэн эрсдэл гэж бүртгэл авдаг. А тухайн эрсдэл хэрэв бүртгэгдэж дүүр чадахгүй юм бол эцсийн сургууль дэжтэй. А тийм сургуульж байгаа тэр нөгөө их манд байхгүй болчтой байхгүй. Одоо хичээлийн ихтэн муугаас шалтгаалсан гэсэн үг л тийм. Тэгэхээр одоо бүгдээ ингээл л да. Хоёулаа цогтой яг эхнээс нь эмгэцэгцтэйгээр ярьж эхлэв. Тэгэхээр яаж ярих вэ гэхээр эхний удаадаа бичгүүнтэй бүрдүүлбэр гэдэг зүйл дээр ярь. Тэгэхээр хэлний бэлтгэлд явна уу, бакалаврт явна уу, магистрт явна уу, докторт явна уу тийм ээ. Монгол улсын иргэн хүн а бүгд нэр солонгос улсад суралцаар явж байгаа бол нийтлэг бүрдүүлдэг бичгүүнтэй жигсаалт гэж байдаг тийм ээ. За тэгэхээр бид хоёр хамтдаа сууж байгаа бас нэг зарим судалгаа хийсэн л дээ. Ямар судалгаа гэхээр ер нь солонгосын их сургууль эсэх шаардлага үүсээд тэрнтэй хамралтай бичгүүнд бүрдүүлэхэд нэгдүгээр нэг хүн хідэн бичгүүнд бүрдүүлдэг юм бэ. Хийх зардал гардаг юм бэ. Тэгээ түүнээс нь хэдийн сайт одоо онлайнаар бүрдүүлж болдог хэдийн биеэрээ заавал явж болдог юм бэ гэх мэтлэнгээр зарим нэг таон үзүүлэлтүүдийг нэгтгэсэн байгаа. За энэ хүү талаар мэдээлэлээ бид өөрөө олцъя. Ер нь бол нэг хүн өөрийн сурал зуучлалын бичгүүндийг бүрдүүлэх юм тулд нийтдээ 33-аас 40 ширхэг бичгүүнд бүрдүүлдэг юм байна. Тэгээ энээсээ 10-аас 12 ширхэгийг нь бол өөрт байгаа бичгүүндээс одоо ивний үнэлэх гадаа тавцалт цээж зураг энэ бол хувь хүнд нь өөрт нь үргэлж байж идэх бичгүүндүүд нь бол 10-12 бичгүүнд байд юм байна. А цахимаар бүрдүүлэх шаардлагатай бичгүүндүүд нь бас 10-12 болд юм байна. Энэ дотор юу болдог гэхээр одоо нөгөө нийгмийн даатгалын лавлага эсвэл иргэний үнэлэхний лавлага
сургуулийн төгсөнд тодорхойлолт байдаг ч юм уу. Эдгээр нь нордгийн байна л та. Тэгэхээр бүх бичиг баримтуудыг одоо ингээд өөрөөсөө хамааралтайга шууд бүрдүүлж болох хайцангүй асуудалгүй зүйлсүүд нэг 20-оос нэг 24 бичиг болчихж байгаа юм даа. Тэгээд үлдсэн хувь нь үлдчихэж байгаа. Дахиад 12-оос 16 бичиг байна. Тэр нь нэгээс 3 хоногийн хугацаанд бүрдүүлэх боломжтой буюу одоо зөв төлөвлөгөө тавих юм бол шүү дээ. Ерөөсөө боломжтой буюу тийм бичигүүд байдаг юм байна л даа. Энэ дээр төлөвлөх юм бол хамгийн гол бичиг нь апостил байдаг юм байна. Ажлын газрын тодорхойлолт, цалингийн тодорхойлолт, тэгээ улсын бүртгэлийн газар очоод төрөл садынгийн лавлгаа буюу батлан дагштай хамаарлалтай бичиг өндөр байдаг юм байна л та. Эдгээр бичиг өндрүүдийг ер нь нийтээр нь бүрдүүлэхэд нэг хүнээс дунджаар штэ 30-аас 50 мянган төгрөний зардал гардаг юм байна. Тэгэхээр эдгээр бичиг өндрүүдийг бүрдүүлэхэд зөв үнэ ер нь ингээд юуг нь хамгийн чухал анхаарах хэрэгтэй гэдэг байна. За бичиг өндрөнд бүрдүүлэхдээ хамгийн эхлээд их хугацаа шаардах зүйлээс эхлүүл зүгээр ээ. За жишээлх юм бол апостил хэрчлэгээ байлаа гэхэд нэгдүгээр но 10 жил төгсөн гэрчлэгийн байх хэрэгтэй. За тэгээд тодорхойлт авах хэрэгтэй сургуулаад он сургуулаад төгсөн хүн гэсэн тодорхойлт авна. За тэднийгээ барьж очоод орчуулгаар оруулна. Орчуулгаар оруулсны хана натратууд аваачиж батлуулна. Натрат батлуулсныхаа дараагаар нөгөө банкд мөнгө тушаагаад гадаад хэргийн яманд аваачиж тушаад өгөх байхгүй. За тэгэхээр ийм гадаад хэргийн яманд аваачиж өгсөн материал нь болохоор нэг ажлын 2-3 хоногийн дотор бас хугацаатай гарна. Тийм болохоор эхлээд хугацаа шаарддаг энэ материал өгч өгөөд а дараагаар нь харин тэр нөгөө төсөв шинийн тодорхойлолт тийм ээ. За тэгээ нөгөө оршин суугаа хайгийн тодорхойлолт, иргэний үнэмлэх, төрсний бүртгэлийн хэрэгжилгээ, их мэдрэлтэй зүйлүүдийг хийх зүгээр. За энэс гадна дахиад нэг харагдсан зүйл юу байдаг гэхээр нөгөө өөрийн танилцуулах суралцах төлөвлөгөө гэсэн хоёр том зүйл юм байгаа даа. Ер нь сургалт тэнцээд аа элчин сайдын яамны ярилцахад ороход за одоо тухайн хүүхдийн өөрийн танилцуулах тэгээд сурцох төлөвлөгөн дээрс нь уус балаад ярилцлага авдаг байхгүй хүүхдөөр одоо их сайд юмнаас залгаа гэсэн. А тийм болохоор тэр гурвыга хамгийн түрүүнд нь анхаарал аюух зүгээр ээ. Нэгдүгээр тапостил, тэгээд хоёрдугаар өөрийн танилцуулга, гуравдугаар сурцох төлөвлөгөө гэсэн гурван чухал зүйл байдаг. Тэр нөгөө нэг апостилийн хувьд бол яг манай байгууллагууд хийдэг шүү дээ. Хамгийн түрүүнд очоод дипломо эсвэл сүүлд төгсөн ерөнхий боловсрол сургуулийн одоо гэрчлэгээ авчираад өгөөчэй гэдэг. Аваад ирэнгүүт нь бид нар яадаг гэхээр нэг Канадад тэгээд их хувийг нөгчдөг. Тэгээд бид нар өөрсдөө яг Канадас эсвэл Сканаас зоовс нарч аваад орчуулж байгаа хоорондоо бусад бичгүүдүүдийг бас бүрдүүлэх боломж олцоо бүрдтгэл юм байна лээ л дээ. Тэгэхээр тэр нь айгүй чухал. Тэгэхээр хувь хүн ер нь тэгээд яг зуучлал гэдэг зүйлийг ерөнхий цар хүрээгээр ярих юм бол нэг хувь хүн өөрөө бичгүүдэндээ бүрдүүлэл болоод байгаа та биш. Энэ бол ер нь маш олон талын оролцоо бүхий багийн ажиллагаа юм а гэж энэ талаасаа бид нар их ярих сонирхолтой үндэр байдаг л та. Тий, ер нь бол айгүй чухал асуудал та. А энэ дээрээс хэлэх юм бол иймэрхүү асуудлууд гарч ирдэг. За нэгдүгээр одоо ингээд бид нар бичиг урамтай энэ авцсан тухайн хөвгт манд бичиг урамтай бүрэн бүрдүүлж авчирч өгөөгүй. Одоо төгсөлтийн гэрчлэг боё ерхий болцсон гэрчлэлгээ за иргэний үнэл гэх мэт ингээд ингээд өөрт байгаа материал одоо өгч нь. А үүний дараагаар хэрэгтэй материалууд байгаад байгаа. Юу энэ вэ гэхээр банкны баталгаа байна те. Зайлшгүй шаардлагатай. За тэгээ элчин сайдын ярилцлаганд ороход одоо хамгийн их чухал үүрэг гүйцэтгэдэг материалууд байдаг хэрэггүй. За тэнгууд энэ хүн материалууд өгөхгүй зарим нэг зурцлагч нар ингээ алга болчдог тохиолдолд аюу хандаргаддаг. За тэгээ нэг хугацаанд тулчдаг тухайн сургуулийн манд бүртгэл авах хугацаа, бүртгэл дуусах хугацаа ингээд дуусах төхөөд эрэнгүүт ядан удаараа нэг хүүхд манд утсан холбогддгоо, ар гэрийнхэн нь холбогддгоо гэх асуудлууд үүсээд ирдэг. Дараа нэг сургуульд нь 40 орчим дутуу явцсан юм чи мэдээж ирэв дахин нэмэлт материал. За тэгээ нэмэлт материал авъя гэдэг ингээд ирэнгүүт бичиг баримтаа олон бүрдүүлүүлж юм гэх мэтчил ингээд дутуу бүрдүүлээ сургуультай явуулсан байна. Дахин дахин ингээд байна гэсэн тиймэрхүү гомдлууд бас аягүй анзаарагдаад байсан. За тийм болохоор энэ нөгөөний бичиг баримт бүрдүүлж байгаа гэдэг чинь тал бүрийн одоо хүчин зүтгэл чадмал гарч ирж байгаа юм. Нэгдүгээр чагсаалтын дагуу бүгдийг бүрдүүлж өг. Хоёрдугаар гэх юм бол нөгөө орчуулгын төв банд болохоор бүгдийг нэг бүхлэг үгсгийн алдаагүйгээр нэгт нэм бай орчуулах. За гуравдугаар гэх юм бол нөгөө нэг улс хоорондын шууд ангаар бас сургуулиуд руугаа их хуваараа материал явдаг. А утасныгаа бүрэн утсан байна уугүй юу гэдэг сургуультай гадаад харилцааны асуудал гээд ингээд одоо гурван талт ерөнхийдөө олон үйл ажиллагаа явагдчих гэсэн үг л тэнийг басна. Тэгээ ер нь бас нэг түрүү нэг өөрөө танилцуулах сурцх төлөв ярьлаа л да. Тэрэн дээр би бас нэг юм ярья. Ба манай нөгөө байгууллагад ирсэн сурцх төлөвлөгөө өөрөө танилцуулах юм бид нар хүүхдүүдийн хүмүүс ерөнхий одоо чиг аваад шууд өмнөөс нь бичээл маш гоё юмнууд бичээл сургуулиуд нь явуулаад байсан л да. Тэгсэн чинь нөгөө сургуулийн харилцаг сургуулаас мэнд нэг өдөр холбогдож байна. Яасан гэж тэгсэн чинь энэ хүүхдүүдийн суралц төлөвлөгөө өөрийн танилцуулга өөртөө бичвэл тосолооч. Бид нар яг энэ хүүхдийн өөрийнх нь хүсэл зоригийг бол мэдмээр байх юм аа. Тэгээ та ингээд аюу гоё гоё юм найруулаа биччихээр бид нар юусэн энэ хүүхдийн
юу бодоод байгааг бас мэдэж чадахгүй байна гэдэг нэг ийм асуудал гарч ирсэн. Тэр нь тэрнээс хойш бид нар юу гэж үздэг болсон бэ гэхээр цулт төлөлгөө, өөрийн танилцуулга яаж бичих ёстой вэ гэдэг үндсэн зааварчлагыг онлайн байдлаар ингээд нөгөө оюутандаа өгөөд яг түүнийх нь бичээд ирсэн, монгол хэл дээр бичээд ирсэн зүйлийг нь аваад яг солонгос хэл дээр тэр чигт нь орчуулад одоо солонгос руу юм явуулдаг болсон байна. Одоо үрдүн тийм ээ хин эндээ бас нэг зөв зүйл болж байгаа юм л да. Тэгэхгүй болохоор оюутан өөрөө бодоаг байсан зүйлийг нь өмнөөс нь хийж өгөөд улам тэнцвэрлээ сургалтад явуулвч яг үнэхээр сурахыг хүсэхгүй байсан тохиолдол бас гараад байгаа байхгүй. Зарим нэг тохиолдол бол хүүхдүүд маань очиад ажил их жоохон сонирхол өндөр байдаг ч юм уу тийм ээ. Арай илүү зардал өндөр гайгүй газар очиад ажил хийгээд их мөнгө олно гэдэг ч юм уу. Гэтэ улам сурна гэж явчаа зүгээр ажиллаад ингээд явна гэдэг бол саналтай асуудал байдаг. Тэгэхээр бид нараас ер нь зөвлөж байгаа та бүхэн хүсэж байгаа зүйл нь юу юм бэ гэхээр болж өгвөл яг зорилгынхаа өрөөнд дотроо сайн сураад ирэхийн тулд одоо эндээсээ хилтэй боловсролтой одоо сайн бэлдээд юм байна. Одоо ингээд сүүлүүд их хүмүүс асууж байна. Би ингээд магистрат явж болох уу? Би 2013 онд сургуулаад төгссөн. Одоо бакалаврад өгссөн 13 онд одоо бакалавр хийсэн. Одоо 21 он гэж хэдэн жил юм бэ? 8 жил үү. Тэгээд тэр хоорондоо би ажилласан. Тэгээд би одоо ингээд солонгосын их сургуулиуд 30 гарчлаа. Одоо би явж болох уу гэдэг асуулт аюу хорж ирж байна л да. За энэ дээр хоёулаа нэг хариулт өгөө. За энэ тохиолдолд ерөнхийдөө яадаг вэ гэхээр сургууль төгссөн он маань болохоор милийн дээр үд толцоод юм гэсэн үг. Ерөнхийдөө бол яг сургууль хэлчихээд байна. Тий, холдоод байна гэсэн үг л дээ. За сургууль ерөнхийдөө бүртгэл авахдаа нэгдүгээр юу гандардаг вэ гэхээр хамгийн түрүүнд тэгэхээр энэ жил төгссөн буюу нэгээс хоёр жил дотор төгссөн хүмүүсийг. За хоёрдоор нь болохоор нас залуутай гэсэн тиймэрхүү ингээд нэг сургуулиудын нэг юм тогтцсон дарааллууд байдаг байхгүй. За тэгэхээр энэ дарааллуудыг ерөнхийдөө юугаар хаажулдаг вэ гэхээр нэгдүгээр хэрвээ одоо нас маань одоо явцсан маань ингээд 30 гарсан ч юм уу тийм их хүмүүс байлаа гэж бодоход ер нь бол дийлэх сүүл төгссөн оныг аюу харчтэй. За би жишээлх юм бол 32 таа гэж бодлоо. Тэнгүүд а би харин магистра жишээлх юм бол одоо сая 20 онд ч тий 19 онд ч юм ингээд сүүл 2 жил дотор төгссөн. За тэгэх юм бол нөгөө сургууль эсэх боломж маань дэжл явчих чинь гэсэн үг байхгүй. А харин 32-та мөртлөө одоо юу гэдэг нь төгссөн маань хаавсан 15 онд ч юм 16 онд ч юм уу тийм их байх юм бол нэлээд шалгуур өндөртөгөр орно. Шалгуур өндөртөгөр орно маань гэдэг нь маань юу гэж аав гэхээр дахиад нөгөө эргээд бидний нөгөө яриад байгаа хилний бэлтгэлийн хилний тасгийн оноо буюу одоо хилний төвшин хамаараа явчих байгаа юм. Дээрэс нь одоо тухайн хугацаанд юу хийжсэн бэ гэдгийг аюу хардаг байхгүй. Жишээлх юм бол нөгөө хүмүүс маань төгснөөс хойш үгүй тасралтгүй 5 жил ажилласан гэдэг ч юм уу тий. А тэр 5 жил ажилласныгаа харин батлах хэрэгтэй. Юугаар батлах хэрэгтэй вэ гэхээр нөгөө нийгмийн даталт болсон төлөлт. Нөгөө нийгмийн даталтын лавлага дэвтэр дээр бичигдсэн бичлэгт тийм ээ. Тэр болгоныг хараа явчих чинь гэсэн. За харин эсвэргээр сая сүүлд одоо амн байгаад байгаа. Юу гэдэг нь 20 амт ч юм уу сургуулаа төгссөн. За тэгээ залах хүмүүсд хам бол дийлэх гайгүй л тий. Виз гаралтын дээр бол зөвлөдөө гараа явчихдаг байгаад. Тэгээ энэ дээр яг хөө нөгөө өнцгөөс бид ярилцах хэрэгтэй л да. Яг гадаа танилцаа, солонгосын ихтэй сургуулиудын гадаа танилцаа гэдэг талаас төгсөлийн төгсөлт нь холдсон хүмүүсийг авах сонирхол байгаа байт юм бэ. Тэгээд дээрэс нь нас нь 30 гараад ирэхээр уул нь монголчууд бидний хувьд бол нэг 27, 8, 30, 30, 32 ч юм бол магистр сурч явах боломжийн нас шүү дээ. Яг нарийн ярих юм бол. А солонгосчууд болохоор яг тэгээд идэв юм бэхээр ерөөс энэ ийм утгатай. Солонгос үндэсний сэтгэлгээн дээр бол одоо 30 гараад ирэх юм бол тэр хүн гэрийн эзэгтэй болох. Эсвэл нэг ажлын карьерээ хөөх. Ер нь энэ хүн ингээд суралцаад явж хат одоо солонгосын захт тэр амьдралын өртөгч өөрөө өндөр шүү дээ. Магистр суралцаад явж байгаа. Сурна гэхэл нэг л одоо сурна гэх юм бол сургалтад маш их төвлөрмж гэдэг юм уу те. Хажууг нь ажил ингээд чөлөөтэй ингээд сураад гэдэг ойлголт нь арай бага л та. Тэгэхээр тэдний сэтгэлгээгээр бол 30 гарсан одоо ингээд гэр бүлтэй цаг хугацаагаар зарцуулах одоо дахиж сурна гэж юу гэсэн нэг ийм үзэл бодол байдаг юм байлээ л дээ. Аюу гайхаж асуудаг. Та нар ингээд 30 гарчаад магистр сурна гэдэг ахын ийм боломжтой юм уу гэдэг ч юм уу. Тэгээ монголчууд бид нар ч нөгөө гэр бүлтэй өвтэй. Нөгөө нэг нь одоо би ингээд сурыг барийг ингээд гэр бүлийнх бас дэмждэг нэгнийгээ бас сурахын төлөө ингээд тгийгээл ингээд араас нь дэмжиж шүү дээ. Гэтэл солонгосын хүмүүсийн хувьд бол нэгнийгээ дэмдгүүдээ биш дэмэндэг гэхтээ энэ чинь өртөг өндөр байх тусам хөгжил нь өөрөө дэжээ явах тусам санхүү мөнгө тооцоо гэдэг юм чинь нэгнийгээ туслах дэмжих тал дээр бас л чангал юм шиг харагдаж эхэлж байгаа юм л да. Тэр байдлаас л их анзаараад эдгээр их асуугаад байт юм бэлээ. Нилийн хэдэн жилийн өмнө байсарах чинь гоо одоо майс цуна гэдэг юм. Тийм боломжтой юу ч гэдэг юм. Тэгээ бас нэг яг оо бид нар бас зарим хүмүүс гойдог л та 30 гарцсан 30 32 та 33 та гэдээ явуулаад өгөөч гэдэг. Тэгээ бид нар бичиг мантыг нь аваад сургуульд явуулчихдаг.
Тэгээд сургуулийн талаас бидрээс ихэнхдээ ингэж асуудаг. Энэ нас нь жоохон их юм байна те гэж ингэж нөгөө нэг лавлах эсвэл юу гэдгийг энэ хүн дээр найдвартай байвал хэрэггүй сүртгэх мэтлэнгэр юм яриад байдаг. Гэтэ бид нар гойдог л та. Ягаад гэхээр гадаа тарилцаа гэдэг нь ч бас зүгээр нэг хүний бичгэнд явуулчаал нэг суугаад идэг үйл явц гадаа тарилцаа биш шүү дээ. Бидний зүгээс бол гойдог байгаа. Та хэд мэн энэ хүнийг зүг ойлгоод бас нэг дэмнэд өгөөч. Энэ хүн маань ийм ийм учиртай, ийм ийм боломж олцоотой байгаа. Өдний хүртэл одоо туршлага хөндлөх гад гэр бүлтэй болохгүйгээр туршлага хөндлөх га явж ирсэн. Эсвэл гэр бүлтэй болцсон байжгаад одоо өөрийнхөө боловсролд илүү анхаарах боломж болцоо нь одоо л гарч ирж байгаа юм гэдэг юм уу. Тэгээ ямар ч байсан ингээд нэг хилээд явуулдаг. Тэгээ зарим тохиолдолд хийсэн гарддаг. Гарч исэн ч тохиолдол байдаг. А зарим тохиолдол болохоор нөгөө голчооноо аягүйх гол үүрэг гүйцэтгэдэг идэв байлээ. Тийм голчооноо элчин сайдын юм дээр аягүйх үүрэг гүйцэтгэдэг байхгүй. За сургууль дээр бол ерөнхийдөө нэг тайлбар шалтгаануудаа ингээд аягүй сайн хилээд нөгөө гадаад харилцаа сайн байх юм бол сургууль дээр хийчихдэг тийм. Одоо юу гэдэг энэ хүмүүс маань төгсөөд ингэж ажилласан тийм юм туршлагатай ингэсэн одоо ингээд карьера хөгөөд ингэж явж байгаа. Одоо тийм мэрэгчлээ дэвшлэхтэй ингэ явж байгаа гэдэг ч юм уу тийм. Энэ хүн зүйлүүдэд ингэ яриад гадаа тарилцаа сайн хүм сургууль дээр хийчих магадлал өндөр. Аа харин бидний хамгийн гол одоо боёо сургууль болон заа нөө зуршлагч тал суралцагч энэ гурван маань юун дээр очиод төгсөл зорьгоо нэгтгэх гэдэг нь вэ гэхээр нөгөө визний хариун дээр одоо жинхэнэ гарч ирэх гэдэг байхгүй. За визний хариу чи яадаг вэ гэхээр дийлэгтэй бас голчоноогоор нь гацчих тохиолдол байна. За одоо ийм нэг төр юу байсан л та сайн нөгөө виз мэдүүлгүүд дээр болохоор улсын сургууль төгссөн бол 2.4-с дээш. Хувийн сургууль төгссөн байх юм бол 2.9-с дээш байж гэж одоо виз мэдүүлнэ гэсэн тийм бод зоргтой болсон байсан. За тэгэнгүүтээ 2.9-с доош байх юм бол виз мэдүүлэх хэрэггүй болчихж байгаа ч. За тэгээд мэдүүлэлээ гэхэд 295-та ч юм уу хүн байлаа гэж бодоход мэдүүлэлээ гэхэд гарах магадлал маань айгүй бага. Одоо өдгийг хүртэл манай дээр зөвшөөрлөс хүмүүстээс хэм бол голчтын багтаа хүмүүсийг харах юм бол дийл ихтэй унцдаг. А эсвэргээр хараад үзэнгүүт яагаан унжгүй тэгэнгүүт одоо батлан тагт сайтай. За тэгээ бус зүйлүүд нь аягүй гайгүй сайн байгаад байдаг. А гэтэл юу нэр байсан бэ гэхээр голч дүн дээр. А тэгээ юунаас болоод яагаад ингэж унгаач вэ гэдэг юмгүй. За энэ хүмүүс мань Монголд тэ өөрийнхөө төвлөрөх хилээрээ ингэж хилээ ингэж одоо хичээл өгчөж ийм уу сурцсан байна тий жоохон таар уулзалттай байна тийм юм ич одоо ингээд гадны улс орнд очиод ингээд цаашаа ингээд өөрсдөө сурч чадах уу гэдэг тийм асуултууд ингээд илчээ сайд яваад тавиад байдаг л та. Тийм бас асуух үнэхээр ингээд асуух хүсэл юм л да тийм ээ нөгөө муу сурцсан байхад ч үзлээ сурч чадах юм уу очиод ажил хийх юм уу. За тэгэхээр одоо хоёлаа тэгвэл гарц гаргалгын талаар хэлцээ. Тэгэхээр одоо ингээд 2013 сургуулаад өгсөн. За хамгийн сүүлийн сургууль тий тэрнээс хойш зөндөө суралт ажил хийгээд яваад байсан. За одоо 2021 он. За одоо би явъя. Яах вэ? Өмнө бакалаврад өгсөн. Одоо яах вэ гэж байна. Тэгэхээр энэ тохиолдолд бол бидний зүгээс бол зөвлөж байгаа зүйл нь бол ийм байгаа. 1-1.5 жилийн дотор магистр авах боломж байгаа даа шүү дээ. Тийм, 1-1.5 жил ч болох юу вэ? Тухайн сурсан мэрэгчлээ цааш нь өргөжлүүлээд магистрт орох бол 1-1.5 жил. А хэрвээ нөгөө мэрэгжил хөрвөөд өөр төгөмлөө ороод ч юм уу те өөр салбар руу сурах арилгах юм бол 1.5-аас 2 жил ажилт бол авчдаг байхгүй. Тэгэхээр Монголд ч гэсэн одоо ер нь бол бид нэг ийм гаргалгаа ярилцаад байгаа юм. Монголд нь та өмнө нь ингээд таны төсөөл төгсөн сургууль чинь 2013 онд юм болов. Тэгвэл одоо ойрмогхонд магистрт хийсэн суралцчихаа. Бид сургуулийн санал болгоё. Тэгээд сурж байгаа хугацаанд одоо мэдээж хэрэг өршлөөс сурж байгаа юм чинь магистрлаа сурч юм 30 эдтэй тийм 32 33 та. За тэгээд өмнөх төсөлт нь 2013 он байна. За одоо магистр сурчихгүй байх Монголд. За сурж явах хоорондоо хэд хэдэн асуудал шийдвэрлэе. Нэгдүгээрт нь магистр сурж байгаа дүнгийн нүр өндөр байл. Тийм ээ 3.0-оос бол бүр дээшээ илт дээшээ гарая. Тэгээ магистр сурч чадвал ер нь дүн бас гайв өгдөө шүү дээ. Тийм ер нь бол нөгөө нэг өгсөн үр дэлг гүйцэтгэл яваад байгаа боломж юм аа тийм. Хоёрдугаар асуудал нь хилээ сайжруулъя. Одоо манайх бид бүгдийн хувьд бол яг технологийн өндөр дэвшил дээр солонгосд заа гаргах зүйл, гадаад хэл заа гаргах зүйл бид аюулгүй сайжруулж байгаа л да. Онлайнаар сурч болж байна, тэгмээр сурч болж байна. Тэгэхээр ерөөсөө 1-3 сарын дотор топкийн 4 тэнцэх бүрэн боломж болцоо байгаад байгаа юм. Тэг өмнө нь ч тийм туршлага зөндөө байна бидэнд тийм ээ. Сайн сураад өөр хичээх юм бол тэнгууд та ойрын 6 сарынхаа дотор 1-4 топкийн оноотой болын 2-р хичээлээ сайн үзье. За энэ боломжийг нь ашиглаад манай гадаад харилцаа юу хийх вэ гэхээр таны мэдээллийг магистр суралцж байгаа нь үнэн гэсэн тодорхойлтыг нь аваад топк оноо хэрвээ авчих юм бол топк оноог нь авсаргаад хараахан авч амжаагүй байх юм бол за энэ хүмүүс хилний чадамж аягүй сайн байгаа гэдэг бас нөхцөлийг нь бариад харилцаг сургалт руугаа явуулж болж байгаа юм.
Тэгхийн бол бид нар төгсөнгөдөө шууд докторт хийсэх. Эсвэл үргэлжлүүлээ дахин магистрт хийсэх боломж нь бас нээлттэй юм л да. Тийм, энэ тал дээр болохоор юу гэхээр хэрвээ одоо бакалавр төгссөн мэрэгчлэрээ Монголдо мэрэгжил ахуулаад буюу магистрт сурцсан тухайн орч маань өндөр. А тэгээд судалгааны нэг үр дүнгээс ингэ хараад үзэх юм бол 5-аас 7 сарын хугацаанд хагас жил юм байна те. Хагас жилийн хугацаанд ерөнхийдөө нэг 5-ийг 4-5-ыг бол чөлөө тавьчих юм билэ. А нөгөө нэг ажил хийгээгүй зөвхөн яг нэг тэр хилээ сурна гэсэн нэг тийм юу гаргацгаа цаг гаргацсан хүмүүс байна л да. Одоо ингэ өөр ажилласаа бүр ингэ гараад ирдэг хүмүүс байна. Ингээ ажилласаа гараад өөрийнхөө ингээ хэл сурахтаа бүр өөрийгөө зориулаад бүх чөлөө цагаа зарцуулаад те. Ингээ хичээл дээр ирэл сунгуудаа тасныхаа дараагаар ингээ хилээ бэлтээд ингээ цогтын төвдөрөө сууж яадаг. А тэр хүмүүсийн хувьд хараад үзвэн бол 4 сар бол бүр ингээ чөлөө та хангалттай нүүхтэй өссөн байгаа хаваад гарч байгаа байхгүй. Ажил хийж байгаа хүмүүсийн хувьд юм бол нөгөө бас хажуугаар нөгөө нэг ажлын ачаалал нь орж ирэнтэй бас нэг ар гэрийн амьдрал бас ороод ирж байгаа тэр өмнөхдөр чи. За тийм болохоор нэг хайсангу нэг цаг намын хугацаанд бол нэг жоох нэг хойшлтдаг юм уу? Тийм их байгаад байгаа. За тэгээд энэ дээрээс бас нөгөө юу вэ гэхээр суур мэдлэгтэй хүмүүс бас байгаа тийм. Одоо ч юм бол ерөнхийдөө солонгос хэлтэй бол ерөнхийдөө дийл их нэлээ олон хүмүүс лахачны идэлхүү тал ер нь болчиход байгаа шүү дээ тийм. Тийм суур мэдлэгтэй хүмүүс бол ерөнхийдөө цааш нь өөрсдөө аваад явчихвал бол бас гайг байгаа гэдэг юм. За тэгээд магистрлуу ингээд солонгос руу явлаа гэж бодох юм бол TOEFL ононоосоо хамааруулаад бас тэтгэлэг аваад явчих боломжтой гэдэг. Тэгээд нөгөө сүүл төгссөн сургууль бол одоо нөгөө магистр эндээ Монголд төгсчих юм бол голчоно мөн өндөр ахын бол голчоно болон тавцгоно хоёроос нийлүүлээд одоо тэтгэлэг авдаг ч юм уу тиймэрхүү боломжууд л нас их байдаг. За нэмээд дээрэс нь бас юу хэрэг болоод нөгөө зарим нэг сургуулиудад яг нөгөө IELTS оноо ч юм уу байх юм бол бас өөр илүү давхталтай болчихдог ч юм уу тийм үеүүд бол нилээн зарагдаж байгаа. Тэгээд бидний та бүхэн зориулсан бэлдэж байгаа подкаст маань ерөнхийдөө бол үржлэн. Тэгээд үржлэх үйл явцгаа өөрөө дотроо ер нь солонгос хэл яаж сурах вэ гэдэг сэдв рүү орно. А цаашаа үржлээд одоо таны бичиг өнтийн бүрдүүлбэрийн дунд танил нь ямар байгууллагууд ярьдаг вэ? Одоо байгууллага хоёр байгууллага гэдэг ярьж штэ. Нэгд нь бол солонгос их сургуулийн тэнц хэсгийг шийдэг сургуулийн ярьслага нэг асуудал байгаа. Тэгээд дараа нь болохоор ичин сайдын яам юм уу? Эсвэл солонгосын гадаад иргэ харитын газраас танил залгаслаа юм л да. Энэ хоёр дээр бид нар ер нь юун талаар ярилцдгийг, юу гэж хэлвэл бид нар элтнэ визэнд одоо визмэн гарах магадлал нь илүү өсөж болдгийг тий. Тэгээд үржлүүлээд батлан дагч маань ямар байх ёстой юм. Тэгээд банкны баталгаа гэж яриад байдаг. Энэ банкны баталгааг ер нь хүмүүс яаж гаргаулдгийг ч гэдэг юм. Энэ мэтлэн асуулын бүгд эрингээд бол задлын ярих болно шүү. За өнөөдрийн сэдвийн хүрээн дотор боллоо бид нар ерөнхийн нэг юм гаргалгаа гаргаад байгаа юм л да. Би ингээд оммын одоо төгсөн оммын хоцроод байна яах вэ гэдэг. За энэс гадна бас ийм хүмүүсд бас байна л да. За 2 жилийн өмнө би ерөнхий болсон сургуулаа төгссөн. За би нэг жил хагас эртээ нэг сургууль сурч байгаад орчихсон. Тэгээ одоо үржлүүлээд би одоо ингээд солонгос суралцмаар байна. Одоо би яах вэ гэсэн ойдуд бас байна л да. Тийм шүү дээ. Нөгөө сургуулаасаа одоо юу гэдэг ямар нэгэн шалтгаанаас болоод одоо сургууль тасах хөсөлгүй болчихсон. Монгол цахгүй. Одоо бүх тийм хүмүүсд байна. Аавч дээр очив би Монгол дээрээсээ сурахгүй гадагшаа сурна гэж сургуулаа хайсан гэдэг дундаас. А тэнгүүдээ тэнд чинь бас нэг сурсан нэг хугацаа байгаад байгаа шүү дээ төлбөр төлөө сурсан тийм ээ. Хэрвээ тийм байх юм бол гаргалгаан дээр юу ажиж болдог вэ гэхээр ингэж болно. Сургуулаа нөгөө одоо манай нэг хоёр дээр нэг нь хоёр хөтөлбөр байгаад байгаа шүү дээ тийм ээ. Тэр хөтөлбөр лөө одоо шилжүүлээ. Одоо нөгөө өмнө сурж байсан сургуулиасаа бичвэр таваад манайх руу шилжүүлчих гэсэн үг байхгүй. Тэгээд шилжүүлээ. За тэгээд манай дээр болохоор хилээ сурангаа энэ их нэг жил сурчиж байгаа юм. Ингээд Монгол цусны 2 жилд дүүцээ үлцэн 2 жилээр солонгос сурах. Ийм одоо давталт байна. Манайх гэдэг чи одоо нөө эдрийн сургуулийн солонгос хэлний тэнхим шүү дээ. Эрхлэгчийн зүгээс бол миний би ерөнхийдөө ажиллаа. Тэгээ манай багш нар байна ажиллаж байгаа. Ерөнхий болсон сургуульд сураад 2 жил өртөө эсвэл жил хагас өртөө сургууль сурчаад орхичихсан. Тэгэнгүүт чи нөгөө нэг солонгосын сургууль бичгүүдтэй явуулангууд ямар асуудал гараад ирсэн бэ гэхээр сургууль төгссөн нөгөө юу байхгүй бакалаврын диплом байхгүй аа тэгэнгүүт 10 жилийн гэрчлэг байгаад гэдэг. Харин энэ амьд дундаа 2 жил авлартсан байгаа гэдэг. 2 жилээ юу хийсэн чи гэдэг нөгөө нийгмийн даталт үүсэн ажил хийсэн баталгаа байхгүй. Тэгээд тэрэнгүүт чинь аюул хэцүүлчих жоохгүй тэнцэх магадлал маань жоохон буураад хэлчихсэн. Сургуулийн зүгээс бол нэг 2 жилийн хүн баг тэнцсэн юм шиг тэг юу чигээгүй юм шиг. Тэг хийсэн байгаа түүнийгээ амаараа хийлгэж түүнийг илүүч баталгаагүй. Тэг сургууль дээр очиод нөө өмнө сурчсэн сургуулийнхаа дүнг аваад иргээд ингэвэл уул нь авчирдсан юм л та. Итгэл үнэмшилгүй байсан учраас сургуулаа хайчингууд нөгөөдөл нь бүгдээ унагчихсан байдэг. Тий, зарим хичээлүүд тэр бүр дандаа нөгөө нэг DV, MF ч юм уу эсвэл CV ингээд зогцсон магад ч голчин доош нь татчихдаг байхгүй үлдсэн дүнгүүдээсээ шалтгаалаад. Муу сураад бол биш. Тий. Зүгээр тэр сонирхолгүй байсан байгаад
хэсэг зургийн оо хичээл орчихсон чинь үгүй унахсан байж байгаа чинь. Яа одоо нөгөө мэржил сонголтын дээр аюу халдсан хүмүүс үүд чинь. Аав ээжийн зөвлөмжөөр орсон ч юм уу. Эсвэл нэг найз нөхдөйгээ дагаад одоо орч гэж орсон ч юм уу тий. Тэгээ орсныхаа дараа сураад эхлэнгүүдээ за яста миний хийх ажил биш юм байна. Би ийм зүйлээр явахгүйсэн байна гэдгийг ойлгонгуудаа. Одоо сургалаа болчихдог ч юм уу. Тиймэрхүү тохиолдол байна. Статистикийн газар гаргасан судалгаанаас бол ерөнхийдөө бол нэг 10 оюутны тутмын 8 нь яг үндсэн мэрэгчлэрээ сурдаггүй гэсэн судалгаарсан л да. Тий, айгүй үндэл та. Тэгэхээр эн чинь бас таашаага яах вэ гэдэг асуулт яриа да. Тэгээ нөө оюутан ерөнхий болсон сургуулаад өнгөж төгсөөд би ямар мэрэгчлээ сурах вэ, яах вэ гэж мэдээгүй байжтал Монгол нэг сургуульд орчдөг. Тэгээ тэрнийхээ учрыг олоог байждаг. Тэгээ бид нар нэрээ энэ дээр бол ерөөс гаргалаа яриад байгаа юм. Таны өмнө сурчсан кредитэд зүгүүлээж авъя. Манай Идрик сургууль тийм ээ. Тэгээд үржлүүлээ солонгосын мэрэгжлийн түвшинд сургая. За хоёрт өөрөө үсгэн бол солонгос руу нь явуулъя. Тэгээ ингээд угаасаа манай сурж байгаа учраас топкийн онод бол заавал үргэх ёстой. Нөө тэнгийн эрхлэгчийн нэрэмжит гэдэг утгаараа бүх ном сурагчдын мөн төлбөрөө олгож өгдөг. А тэгээд сайн сураад топкийн оноо авсан хүүхдээ цааш нь үржлүүлээд хоёр дэх нэг нь хоёр хөтөлбөрөөр сурлаа гэхэд нөө солонгосын 25,000 оюутантай Кянсан улсын их сургуультай бүр гэрээ хийцэн байж гарч ийнэ тий. Тэгээд тэр их боломж болж байгаа бол энэ оюутнууд бас ашиглах боломжтой. А сургуулаа төгссөн он холдоод байгаа тохиолдолд бол магистрт бас сураад 1-1.5 жилийн дотор сурж явах оронд хилдэж болоод магистр аваад үргэлжлүүлээ дахин магистр эсвэл доктор зурх боломж бас байна. А тэгээд дахиад нэг бас эерэг зүйл ярихад бол дөнгөж сургуулаа төгссөн байгаа хүмүүсөд бас сонсчих байхгүй. Тэгээд одоо өнгөрсөн жил ч юм уу би одоо ерөнхий уулзлын сургуулаа төгссөн. Эсвэл өнгөрсөн жил би ингээд бакалавра эсвэл магистр төгссөн. Одоо би яах вэ гэвэл танд бол мэдээж нээлттэй боломж бол байгаа шүү. Тэгээд дараа дараагийн удаад гарч ирэхдээ подкастууд дээр бол яг батландагч гэж хин юм бэ? Батландагч ямар үр гүйцэтгэдэг юм бэ те? Тэгээд дээрэс нь энэ банкны баталгаа энэ бүх зүйлүүдээр илүү их нарийн ойлголтыг тавьж төрөх болно. Тэгэд өнөөдрийн хувьд бол бид энэ хүрээд одоо өнөөдрийнхээ ярилцлагыг дуусгах талаар хандуулъя. Өнөөдрийн подкастаар хамтдаа байсан сонсогч та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн подкастад оролцлаа. Тэр баярлалаа. Дараагийн подкастуудаараа дамжуулаад өшөө илүү баримттай, судалгаатай та бүхэнд хэрэгтэй наацтай мэдээлүүд өгөх юм төлөө бид хичээх болно. Баярлалаа.